Өнөөдрийн нэвтрүүлгийн сэдв маань Стэг Колин эмийн тухай байна. Стэг Колиний хувьд бол Монгол улсад Цирксон, Брэйн Акт, Ланколин, Хира, Нероксон, Нероцтин, Нефилифт зэрэг нэршлэр бол худалдаалагддаг. Төнгийн хувьд бол шахмал буюу Брэйн Акт, Цирксон хоёр хувьд бол 500 мг гэж байдаг. Цирксоны хувьд бол сиропын хэлбрээр байдаг бөгөөд тухайн сиропын хэлбэр маань мэдээж бага насны хүүхдэд хэрэглэхэд илүү тохиромжтойгоор бага тунгаар савлагдсан байдаг. Лира, Нероцтин, Нероксон, Нефилифт, Цирксон, Ланколин зэрэг маань өөрө тарилгын уусамл хэлбрээр байдаг. Цитоколин эмийн үйлдэлийн хувьд цитоколин маань мэдрэлийн эсийн бүрхүүл бүрэлдэхэд зайшгүй шаардлагатай өртс бодис тул мэдрэлийн эсийн бүрхүүлийг бол төхөн сэргэж өгдөг. Цитоколины хувьд бол мэдрэл хордуулдаг уурэг болох бета амилоидын хувиргалтыг бол багсгаж өгдөг. За тухайн уурэг маань нас ахих тусам тодорхой хэмжээгээр ихсснээр хүний тань мэдхүй болон ой тогтолт маань тодорхой хэмжээгээр бол нас явах тусам буурч эхэлж байгаа. За энэ үед маань цитоколины хэрэгснээр бол бета амилоидын ялгарлыг бол маш сайн багсгаж өгдөг. Ингэснээрээ тань мэдхүй бол ой тогтолт маань сайжирч байна гэж ойлгож болно. Тархинд норэфинефрин, допамин, серотонин дөвшин ихсгэж өгснөөр мэдрэлийн импульс дамжилтыг хурдсан. За өндөр насны ой тогтолт болон тань мэдхүйг бол сайжруулж байгаа. За допамин дааврын хувьд бол айс цан, сэтгэл санаа, анхаарал бол эрч хүчинд нөлөөлдөг даавар байгаа. Харин серотонин хувьд бол хүний сэтгэлийн байдал болон зан үйлийг зохицуулахад бол идэвхтэй оролцдог даавар. За нэгсэнд одоо баяр баясгалын даавар гэж ярддаг. Тархины сарвалтын үед цитоколиныг хэрглэснээр тархины нейрон дасан зохицож хэмдээ орох нөхцөлийг бүрдүүлж тархины эсийн өөрчлөлтийг буцааж үйл ажиллагааг нөхөн сэргээх үйлдэл үзүүлдэг нь батлагдсан. Мэдрэлийн эс бол эргэн сэргэдэг үү? Шинээр үүсч хөгжих процесс нь хязгаарлагдмал гэсэн ойлголттой байсан бол цитоколин гарч ирснээр түүний мэдрэлийн эсийг нөхөн төлжүүлдэг мэдрэлийн эсийг хамгаалдаг чанарын үр дүнд насанд хүрсэн хүний тархинд мэдрэлийн эс шинээр үүсдэгийг бол тогтоосон. За үүссэн эсүүд нь үйл ажиллагаа явуулах чадвартай. Хүний тархи үйл ажиллагааны хувьд нөхөн сэргээгдэж амьдралын чанар нь сайжрах боломжтой гэж үзэж байгаа. Цитоколины хэрэглэх заалтын хувьд хөвгшрэлтөөс үүссэн ой тогтоолт тань мэдхүй удаашрах буюу муутсан үед ой тогтоолт болон тань мэдхүйг сайжруулах зорилгоор тархины гэмтлийн үеийн мэдрэлийн эсийн гэмтлийг эдгэх зорилгоор ишемийн инсультийн үед уурх тархины хүчлийн голомтыг багасгах харуултын дараах дэд болон дууд мөчтийн саачлалтын үеийн хөдөлгөөн бууралтыг багасган хөдөлгөөнийг сайжруулах зорилгоор глаукома зэрэг нүдний өвчнөө үед харааны мэдрэлийг хамгаалах хараа сайжруулах зорилгоор паркинсоны өвчнөө үед мөн тархины мэсцэслийн дараа тархины судасны өвчин болон төрөл бүрийн шалтгаан тэнэгрэл тань мэдхүйн өөрчлөлтийн үед хүүхдийн тархины гэмтэл болон хүчил төрөгчийн дутагдлын үед бол цитоколиник тус тус эмчилгээнд бол өргөн ашигланаа. Хэрэглэх түнгийн хувьд нас, онцлог, өвчний хүн түмнөөс хамаарч эмч тогтоож өгдөг. Хөнгөлтэй эмийн жигсаалтанд цирксон 500 мг шахамлаар мөн брэйн акт 500 мг шахамлаар ордог тул та хөнгөлтөө өнөр авах боломжтой. За цитоколины хувьд бол дур мэдэн хэрглэж болохгүй. Иймээс та эмчийн жороор хэрэглэх ёстойг анхаараарай. Дараагийн дугаараараа уулзтлаа. Түр баяртай.